Монцам агентлаг мэдээлж байна. За аймгийн шуурхай штаб бас ээлжид мэдээлэл өргөе. Тэгээ та бүхэндээ энэ өдрийн амрыг ирж мэдчилээ. За өнөөдрийн байдлаар Арангай аймгийн хэмжээнд засгийн газрын тогтоолоор бүхний тийм бэлэн байдлын зэрэгт шилжсэн байгаа. За энэ өнөөдрийн 6 цагаас хас 14-ний өдрийн 6 цаг хүртэл бүхний тийм бэлэн байдлын зэргийг сонгосон байж байгаа. Энтэй холбогдуулж аймгийн засаг даргын захирамжаар аймаг тогтоосон хөл хорионы дэглэмийг мөн одоо 14-ний 6 цаг хүртэл үргэлжлүүлэн сонгохоор болсон. За аймгийн хэмжээнд Бацэнгэл суманд COVID-19 халдварын тохиолдол 3 байгаа. За 12 дугаар сарын 1-ээс хойш энэ тохиолдол нэмж бүртгэгдээгүй. За тохиолдолтой холбогдуулан одоо ойрын хавдлын 74 хүн мөн одоо 2 дугаар хавдлын 855 хүнд тодорхой давтамжтайгаар юм шиг PCR-ын шинжилгээ хийж байгаа. За өнөөдөр Бацэнгэл сум буюу ойрын хавдльтай байгаа их тамир Өгүүнүүр суманд байгаа 885 хүний давтан шинжилгээг PCR-ын шинжилгээг авч байгаа. Энэ шинжилгээний хариу гараагүй учраас одоо энэ бэлэн байдлын зэргийг энэ сарын 14-ний өдөр хүртэл одоо сонгосон байгаа гэдгийг бас нэг хэрэгтэй хэлээ. За энэтэй холбогдуулаад өмнө одоо хоригдлолт хязгаарлалт тогтоосон бүх үйл ажиллагаа энэ 14-ний хугацаанд бол явахгүй гэдгийг бас хэлээ. За мөн одоо Бацэнгэл суманд тогтоосон бүхний тийм бэлэн байдлын зэргийг энэ 12 сарын 21-ний өдрийн 6 цаг хүртэл сонгосон байж байгаа. За тэгэхээр манай иргэд юу гэж ойлгох нь вэ гэхээрээс энэ шинжилгээний хариуг хүндэслээд 14-ний дотор хугацаанд шинжилгээний хариу сөрөг гарах юм бол Бацэнгэл сумаас бусад үйл ажиллагааг хүндэржүүлсэн бэлэн байдал шилжүүлэх юм одоо боломж нэгдэхээр ингэж байгаа гэдгийг бас хэлээ. За энэ хугацаанд энэ өөр орон нутагт саадсан иргэдэд татаж авах ажиллагааг зохион байгуулж байгаа. Тухайл бол Улаанбаатар хот бусад аймаг орон нутаг мөн одоо энэ манай аймагт өөр бусад аймаг орон нутгаас саадсан иргэд оюутнуудаа одоо татаж авах зааж явуулах ийм үйл ажиллагаа засгийн газраас тогтоосон улсын онцгой комиссаас гаргасан төр журмын дагуу үйл ажиллагаа явагдаж байна. Өнөөдрийн байдлаар за нийтийн тээврийн хэрэгслэр Улаанбаатар хотоос 1475 хүн 39 автомашин ирсэн байна. За мөн ховын тээврийн хэрэгслүүд ирж байгаа. Энэ ховын тээврийн хэрэгслэр 285 хүн 113 автомашинтайгаар бүх манай аймгийн 19 сум хэмжээнд бол нэвтэрсэн байна. За мөн аймгаас гарч байгаа хөдөлгөөнүүд бас хийгдэж байгаа. Аймагт цаадсан иргэдэд орон нутг руу буцаа ийм ажиллагаа явагдаж байна. Энэ арга хэмжээ нийтдээ 115 хүн 40 автомашин өөр өөрсдийн одоо орон нутгийн руу явсан байна. За энэ дотор манай аймагт байгаа одоо Багшийн коллеж оюутнууд бас орж байгаа. Энэ арга хэмжээ маань энэ сарын 7-ноос өнөөдрийг хүртэл 11-ний хугацаанд ийм арга хэмжээ өгч байна. Энэ хугацаа маань ингээ үргэлжлээд бас явагдах юм. 14-ний өдөр хүртэл иргэдэд татаж авах гарах үйл ажиллагаа бол ингээ явагдаад хийгднэ гэдгийг бас хэлье. За 14-нөөс хойш яах вэ? За 14-нөөс хойш өнөөдрийн давтан шинжилгээ хийгдэж байгаа. Өнөөдөр 11-ний өдөр Их Тамир сум, Бацэнгэл сум, Өгүүнүүр сумд байгаа тохиолдолтой Бацэнгэл сумын тохиолдолтой ойрын хавдлын болон дам хавдлуудын иргэдийн PCR-ын шинжилгээний сорилтыг аваад Улаанбаатар хот руу явж шинжилгээ хийгдэнэ. Энэ шинжилгээний хариунаас шалтгаалж 14-нөөс хойш бүх нийтийн бэлэн байдлын зэргийг сонгох уу эсвэл өндөржүүлсэн бэлэн байдал шилжих үү гэдэг ийм одоо асуудлыг ярих юм. Тэгэхээр энэ шинжилгээний хариу гартал 2 хоногийн хугацаа байна. Хэрэв шинжилгээ сөрөг буюу одоо ямар нэгэн шинж тэмдэггүй гарах юм бол бид нар Бацэнгэл сумаас бусад сумдынхаа үйл ажиллагааг сэргээх зарим нэгэн одоо хязгаарлалт тохиолдолд тогтоосон үйл ажиллагаануудыг нээх зарим замуудаа нээх ийм ажиллагааг улсын онцгой комисс саналаа тавина. Мөн одоо аймгийн онцгой комиссороо хэлэлцэж сох шийдвэрүүдийг гаргаж ингэж ажиллах нь. За асуулт байвал регламентийн газрын дараа байна. Зорилт сүмэн дээр одоо тандлын зорилгоор Улаанбаатар руу зорчих гэжсэн
Монстер хийжсэн түрүүлсэн тест дээр бол нэг сулын ирэх тохиолдол чихтер шүн нь олбөртгөгдсөн. За энэ хүнээс бол PCR-ын сорцыг бол авсан байгаа. Халдвар түвшин судлалын үндэсний төвийн төв лабораторид хүргэгдсэн. Одоогоор бол шинжилгээний хариу бол гараагүй хүлээгдэжээ. Шинжилгээний хариу гарахаар аль бис сар бол мэдэгдэнэ. Энэ хүн жаргалтай хүн юм уу? Энэ хүмүүс жаргалтын суманд байсан ийм одоо хөдөө хотел дээр байсан хэвтрийн хүн байгаа. Эрдэнэ болгон суман дээр одоо бид нэр бас яг цалхлахын үе учраас эмнэлэг рүү хандж байгаа хүмүүс дээр бол төрөвчлэн тестийн оншлогоог бол хийж байгаа. Энэ танилтын зорилгоор хийжсэн төрөвчлэн оншлогооны явцад нэг хүн дээр бол эерэг тохиолдол бүртгэгдсэн байгаа. Төрөвчлэн тестээр за ийм учраас бид нар хариу арга хэмжээний багийг бол шуурхай ажилуулсан. За мөн Улаанбаатар хотын халдвар түвшин судлалын үндэсний төвийн төв лабораторид PCR-ын шинжилгээний сорцыг бол тэр шөндөө ол хүргээд ингээ үндсэндээ бол шинжилгээ хийлгэж өчтөр шинжилгээний албаас нь хариу ирсэн. Үндсэн 3 сорц сөргүүлсэн. Хөргүүлсэн 3 сорц бол PCR-аар одоо сөрөг байна гэсэн юм албаас нь хариу ирсэн байна. Тэгэхээр нэгцэн нэмэлт одоо ямар нэгэн байдлаар хандж байгаа хүн хүний бол одоо тийм нэгдсэн эмнэлэгт одоо стор түүх нээлгээд хэвтэж байгаа хүмүүс. За тэгээд нөгөө амсгалын замын шинжтэй, ковидын шинж тэмдэгтэй хүмүүсдэр бол шууд төрөвчлсөн тестийг бол тавьж байна. Одоо нөгөө бацангийн суманд ойрын болон одоо дан хавталтгийн хүмүүс тусгаарлагдсан маш тийм. Энэ хүмүүсээс юу нэг янз бүр нэг санал, гомдол гэдэг юм уу ямар нэг зөрчил юмд гарч ийн үү? Хариуд бол халдваргүй зүйлтийн бас яаж хийж байна? Шурхаштав дээр одоогийн байдлаар бол санал гомдол ирээгүй байна. Ойрын хавтлын нийтдээ 76 хүн тусгаарлагдсан байж байгаа. Дам хавтлын буюу 2 дугаар хавтлын 800 гаруй 850 гаруй хүн бол гэрээр тусгаарлагдж ажиглагдж байгаа. Тэгэхээр энэ 3 одоо бол Их Тамир сүм дээр ойрын хавтлын 3 хүн, Үгийн нүр сүм дээр ойрын хавтлын 2 хүн. За Бацсангил суман дээр бол ойрын хавтлын 71 хүн гээд нийтдээ 76 хүн бол яг тусгаарлах байранд байж байгаа. За дам хавтлын хүмүүс бол гэр гэртээ 14 хоног гарахгүй. Гэхдээ эхний шинжилгээ, 7 дахь хоногийн шинжилгээ, 14 дахь хоногийн шинжилгээнүүдийг бол хамрагдаад ингээ гэрээсээ гарахгүй ажиглагдаад явж байгаа. Одоогийн байдлаар бол хариуцгал халдвар гүйцэтгэлийн хувьд бол Бацсангил суман дээр мэргэжлийн хяналтаас улсын байцагч ажиллаж байгаа. Тэн дээр мэргэжлийн бас ариутгагчудаа ажиллагдж, сумын эрүүл мэндийн төвийн ариутгал халдвар гүйцэтгэлийн мэргэжилтэн. За зооны зөв өвчин судлалын үндэсний төвөөс мөн холбогдох мэргэжилтнүүд шинжилгээ авч ажиллахын хацаагаар манай Арангай аймгийн зооны зөв төв дээрээс бол эцсийн халдвар гүйцэтгэл хийх 3 хоногийн бүрэлдэхүүнтэй баг үндсэндээ 12 хоног томилогдож ажиллаад сая буцаж ирсэн байгаа. За Их Тамир Үгийн нүр суман дээр тусгаарлагдж байгаа хүмүүсийн тоо бол цөөхөн байгаа. Их Тамир дээр 3, Үгийн нүр дээр 2. Тэгэхээр сумын одоо ариутгал халдвар гүйцэтгэлийн мэрэгчлэлтэн энэ одоо хаягдлыг эцсийн халдвар гүйцэтгэлд оруулах ажлыг бол цөөхөн байгуулалт хийж байгаа. За энэ дээр бол мэрэгжлийн хяналтаас бол хяналтаа тавиад явж байгаа. Тэгэхээр энэ нөгөө ариутгал хүмүүсийг тусгаарлаж байгаа энэ хүмүүсийн нийт 3 удаагийн шинжилгээнд хамруулж байгаа. Тэгээ одоо журмын давуу шинжилгээнд хамруулж байгаа. Бид нар ойрын хавтлуудыг үнэхээр яг нэг гэртэй ойрын хавтлуудыг бол 2-2 хоногийн хугацаанд шинжилгээнд хамруулсан. Тухайн одоо нөгөө халдварын нөхцөл байдлаас хамааралтайгаар яг одоо нэг дор байсан нэг гэртээс ойрын хавтлуудыг бол бас богино хугацаанд шинжилгээнд хамруулах юм хэрэгцээтэй байгаа. Ер нь бол нэг уулзаад өнгөрсөн материал юм солилсон ч байдаг юм уу юм. Ойрын хавтлаар тодорхойлогдож байгаа танил судалгааны багаар мэрэгжлийн эпидемиологийн дүгнэлтээр одоо ойрын хавтлыг тодорхойлогдсон хүмүүсээс бол одоо эрүүл мэндийн сайдын баталсан журмын дагуу шинжилгээнүүдэд аваад явж байгаа. Тэр шинжилгээний зорилгоор бол өнөөдөр 11-ний өдөр үндсэндээ бол тохиолдол бүртгэгдээд 14 хоногж байгаа. Тэр нь тодорхойлогдсон одоо хавтлуудын 14-р хоног учраас энэ шинжилгээ бол хийгдчих. Энэ шинжилгээг өнөөдөр маргааш хоёр хийн. Үндсэндээ 800 гаруй 900 хүний сорц зөөгдөж учраас Улаанбаатар хот руу зөөгдөн.
олон хүний суулвал процедур хийгдэж шинжилгээ авахдаг учраас үндсэндээ хоёр нэмэлт одоо лабораторийн хүч нэмсэн багийг бол Батсангил руу нэг нэг тамир сум руу бол гаргасан гэд одоо багууд ажиллаж байна. Аймгийн төв болон сонгод хамгаалалт хүч хэрэгслийн нөөц хэрэгтэй. Хамгаалалт хүч хэрэгслийн нөөц эхний 8 хоногийн эг бол аймгийн эрүүл мэндийн газрын нөөцөөр хангасан байна. За одоо дараагийн үргэлжлэх хоногуудын нөөцийг бол эрүүл мэндийн сайдын эрүүл мэндийн яамны одоо дэмжлэгээр хангалтууд хийгдсэн. За энэ хангалтаар үргэлжлүүлж гэн. За мөн орон нутгийн удирдлагын зүгээс мөн засаг даргын одоо шийдвэрээр тодорхой урдчилсан гэрээнүүд хийгдээд хамгаалах хэрэгслийн хангалт зарим багаж тоногт хөрөмж хангалтуудыг бол эхний хангалтууд бол хийгдээд эхэлсэн. Одоо бол хуваар нь хийгдэж байна. Цаашдаа бол ер нь гамшигын нөөц сан гэж бүрдүүлэх улмаар энд бол даалдварт хүчнөөс хамгаалах чиглэлээр эмнэлгийн мэрэгчлэлтэн болон бусад мэрэгжлийн ажилчдын хамгаалах хэрэгслийн нөөцийг бол бас бүрдүүлэх ийм хэрэгцээ шаардлага бас байгаа гэж ингэж үзэж байгаа. Нөгөө PCR шинжилгээний хөрөмж PCR шинжилгээний төхөөрөмжийг бол эрүүл мэндийн яамтай бол ярьсан. Аймгийн нэгдсэн эмнэлэг дээр одоо тавих байрлуулах үр дэлгэцийг бэлдсэн. За холбогдох мэрэгжлийн хүмүүс бол сурсан байгаа. За зоонуудын манай зоонуудын төвдөр бол генетикч бэлтгэгдсэн. За мөн одоо яг энэ чиглэлээр ажиллах лабораторийн эмч бол бэлтгэгдсэн. Улмаар эндээ аппаратгүй учраас энд зоонууд дээр бэлтгэгдсэн эмч маань одоо зоонуудын үндэсний төвдний лаборатори дээр бас төр хугацаагаар ажиллаж байгаа. За аппарат бол захиалагдсан байж гэн үндсэндээ наноос өмнө бол суурилагдах байх. Эрүүл мэндийн яамны одоо сайд бол бас тодорхой хэмжээнд улсын хурлын гишүүдтэй уулзалтыг за эндээс орон нутгаас бол хэд хэдэн удаа санал хүргүүлсэн байгаа. Аймгийн эрүүл мэндийн газар, аймгийн засаг даргын хамгийн газраас за энэтэй холбоотойгоор бол бас ер нь бол бүх аймагуудаас гэсэн PCR-аар бол хангахаар эрүүл мэндийн яамны төлөвлөлтөнд байгаа. Тэгэхээр энэ багж бол доноос өмнө ирэх байхаа гэж ингэж одоо бид нэр төлөвлөж байгаа. Хүмүүсээ бэлдсэн өрөө төслөха бэлэн ингэж байж байна. За өөр асуух зүйл байна уу тий? Асуулт авахгүй бол ингэж дуусгая та. Жаргалантай хариу өглөө бид нар шүн нэг өнгөрж явах жаргалантаа сорцыг хүлээж авсан. Тэгээд өглөө 6 өнгөрж явахт халдвар төвчин судлын үндэсний төв төргүүлсэн байгаа. Тэгээд шинжилгээ бол 24 цагийн дараа ер нь гардаг шүү дээ. Тэгээд л одоо уншигдаад гарч ирж байгаа аль бизнесний хариугаа одоо хугацаанд л өгөх байх. Оройд юм уу? Нэг бол маргааш өглөө ч юм уу хариул. Одоо нөгөө сэжигдэх болж. Ер нь олвол нөгөө Улаанбаатар хотод нөгөө нэг иргэн нэг гэр бүл гээд идэвхтэй илрүүлэг явж байгаа. Тэрнтэй холбоотойгоор ирж байгаа сорцын та маш их байгаа учраас бүх лабораториуд ачаалттай байна, очир дугаартай байна. Авж байгаа сорц маань бас хадгалах тодорхой хугацаатай байгаа, горимтой байгаа. Тэрнтэйгээ холбоотойгоор аль сорцоо, аль шинжилгээгээ төрүүлж оруулах гэдэг ингээд дистраллаар байгаа учраас бид нар яг очин гутаал нөгөө 6 цаг уншууд гардаг байсан шинжилгээнүүд бол тэгж бас уншигдахгүй байна. Дээр нь энэ зорчилт хөдөлгөөнтэй холбоотой орныг удаагийн иргэдэд татаа авалттай холбоотой аймаг болгомлоо одоо гэр орондоо харьхсан гацсан юм хүмүүс байгаа. Тэд нар бүгд одоо халдвартай бүс нутгаас гарахтаа шинжилгээ хийгдэж байгаа учраас энэ шинжилгээнүүд аяга хүлээгдэж байна. Эмнэлгийн ажилчид бол бүх л одоо чадлаараа л одоо бүтэн 24 цагийн хугацаанд ингээд ажиллаж байна шүү дээ. Тийм үүндээ бол яг нөгөө тэргүүн нүүр игнэн дээр фронтлайн дээр л ажиллаж байгаа. Тусгаарлах ажиллагаа бол хийсэн байгаа. Хариу арга хэмжээний баг ажилласан. Үндсэндээ бол ойрын хавтлууд за тэр хотайлын байгаа хүмүүс төр бол төрөвчлсэн шинжилгээнүүд бол мөн хийгдсэн. Бас тэр төрөвчлсэн шинжилгээнд тас хамрагдсан нэг суулын ирэх тохиолдолд бас нь бүгд сөрөг байгаа. За одоо бол асуумжаар бусад нөгөө нэг танил судалгааны баг мөн асуумж аваад ажиллаж байна. Зураглалуудаа гаргаж байна. За шинжилгээний хариуг бол хүлээн. Шинжилгээ бол үүсгэгдвэл бид нэр энэ ажиллагааг бол зогсооно. За жаргалантаас өнөөдөр орох гарах хөдөлгөөнийг бол урчны байдлаар хаацсан байна.